Дугаараа нэгжээр цэнэглэх, төлбөрөө төлөх, шинэ дугаар, гар утас, тоног төхөөрөмж худалдан авах зэрэг олон үйлчилгээг та Mobicom цэгийн шинэчлэгдсэн цахим хуудсаар дамжуулан авах боломжтой боллоо. Онлайн салбараас аливаа бүтээгдэхүүн үйлчилгээний худалдан авалт хийхийн өмнө энэхүү вэб хуудсанд өөрийн гар утасны дугаараа ашиглан нэвтрэн орох шаардлагатай. Хэрэв та энэхүү вэб хуудсанд хараахан бүртгэлгүй байгаа бол өөрийн дугаараа бүртгүүлэн шинээр нэвтрэх эрх аваарай. Вэб хуудсанд нэвтэрсний дараагаар цонхны дээд хэсэг дэх нэвтрэх гэсэн холбоос таны утасны дугаар болж өөрчлөгдсөн байх болно. Ингээд онлайн салбар цэснээс цэнэглэгч карт гэсэн сонголтыг дарна. Та онлайн салбараас MobiCard-аас гадна Globus карт, Улснет карт, MNP 75 дугаарын нэгж дата картуудыг авах боломжтой байдаг. Жишээ нь MobiCard-ын нэгж авах гэж байгаа бол MobiCard гэсэн сонголтыг хийнэ. Цэнэглэх төрлөө сонгон сагсанд хийх товчийг дарна. Цэнэглэх дугаараа оруулаад сагсанд хийх товчийг дарна. Энэ сагсанд таны сонгосон худалдан авалтууд орсон байгаа. Худалдан авалтынхаа тооцоог хийхийн тулд сагс руу орох товчийг дарна. Цэнэглэх дугаар болон нэгжийн төрлөө шалгаад тооцоо хийх товчийг дарна. Энэ хуудсанд та имэйл хаяг, овог нэр, регистрийн дугаар зэрэг мэдээллүүдийг бөглөнө. Төлбөрийн сонголтоос та өөрийн дугаарт цуглуулсан байсан кэнди оноогоор төлөх болон ямар банкны картын данс ашиглан төлөхөө сонгоорой. Хэрвээ дан кэнди оноогоор төлж хүрэлцэхээр байгаа бол банкыг сонгох шаардлагагүй. Эсвэл кэнди оноогоо ашиглахгүй зөвхөн банкны картын дансаараа төлж болно. Банкны картын данснасаа интернетээр худалдан авалт хийхийн тулд e-код авсан байх шаардлагатайг эндээс та хэрхэн авах заавартай нь танилцаж болно. Мэдээлэлээ оруулаад тооцоо хийх товчийг дарснаар банкны хуудас руу шилжинэ. Карт эзэмшигчийн мэдээллийг оруулаад ОК товчийг дарна. Энд та интернетээр худалдан авалт хийхдээ ашигладаг PIN код буюу E-кодоо оруулна. Дараа нь Submit товчийг дарна. Энэ цонх таны хийсэн гүйлгээний талаарх мэдээллийг харуулах ба таны имэйл хаягаар гүйлгээний дэлгэрэнгүй мэдээллийг мөн илгээнэ. Гүйлгээ хийсэн баримт авах бол гүйлгээний баримт хэвлэх товч дарж баримтаа хэвлэн авах боломжтой. Ингээд бид дугаараа нэгжээр цэнэглэх үйлдлийг хийж дууслаа. Та онлайн салбараараа тухтай үйлчлүүлээрэй. Mobicom.